Өнөөдөр миний уншсан ном болонгийн зочноор доктор Улстөр судлаач сарвуулагч маань оролцож байна. Ингээд танд энэ өдрийн мэндийг хүргэе. За их баярлалаа ярилцсан дуршинд. За ингээд сарвуулагч бүтээр сарвуулагчийн орчуулсан төвдөд өнгөрүүлсэн 7 жил гээд тэгээд ингээд хэлэхээр нөгөө хүн болгоны дотор нөгөө кино санаанд орж иж магадгүй тийм ээ. Тэгэхээр энэ хоёр гэсэн хоёр тэмдэгт номыг орчуулсан хүн байгаа. Тэгээд сарвуулагч энэ номынхаа талаар тэр сонирхолтой яриа өрнүүлнэ. За юуны өмнө энэ номыг та ерөнхийдөө тодорхойлооч тийм ээ. Юуны тухайн ном бэ? За энэ ном бол баримтд тууж тухайн үеийн яг бодит байдлыг дүрслэлсэн тийм ээ тийм баримт туужийн чиглэлийн ном. Тэгээд дэлхий дээр 40 хэлэнд орчуулагдаад 41-х нь ингээ Монгол хэлэнд орчуулагдаад орж ирж байгаа. Төвдийн тухайн маш олон ном байдаг. Гэхдээ ихэнх нь ерөн хятадын захиалгаар бичсэн тийм өнг аястай. Яг тэр төвд ч өөр хаалттай орон байсан. Хятад одоо ч гэсэн хаалттай. Одоо ч хаалттай. Тэгээд одоо хаалттай бүс тухайн үедээ төвдөд ер нь тусгаар улс байхад нь тийм ээ гадны хүн нэвтрэх байтугай ер нь орох боломжгүй байсан. Энэ үед дараа нь бол хятад эзлэхний дараа хятадууд бол өөрсдөө зохиомлоор мөнгө төлөө тийм одоо хиймэл номнууд нэлээ их гаргасан. Тэгээ энэ номны онц эсрэг үзэл сутал юм. Эсрэг үзэл төвд бол ингэж хөгжүүлж байгаа хятадууд ингэж яах гэсэн. Яг үнэн бодит түүхийг бол харуулаагүй. За тэгээд энэ номыг болохоор Австрийн хүн бичсэн байгаа. Хайнрих Харер гэдэг өөр уулчин хүн. Тэгээд энэ номны онцлог нь юу юм гэхэлэр ерөөсөө Европ хүний нэг бодлого байдаг штэ. Ирээ тийм худлаа чимэг сандар тийм үу хачин одоо тийм цэцэг навч ургуулсан тийм хэллэгээр бичээгүй маш энгийн. Хоёрдугаарт нь болохоор төвдийн тухай яг бодтой түүх одоо амьдралын мэдж авъя гэсэн хүнд яг унших ёстой цөөхөн итгэн номны нэг. Дэлхий дээр бол зөндөө номноос зөвхөн энэ 2-3 ном байдаг. Хөндлөнгөөс ямар ч хараат бус тийм. Хараат бус энэ л өөрө бичсэн. Тий, одоо жишээлбэл ингэж харж байгаа штэ төвдийг төвдүүд болохоор өөртөө өмөрөөл хятадтай маргалтаал гэж яддаг. Хятад болохоор ингээл төвдийг дарангуулал ингээд үздэг. Хоёр тал бол хоёлаа нэг хэсэг гэж яддаг. Тэгэл гурав дахь чихтгээд ороод яг хин нь үний яриад байгаа юм тийм үү? Тийм яг одоо энэ амьдралыг харуулж байгаа гэдгийг уулчин, уулчин маань бодтоор нь бичсэн. Тийм. Тэ ерөөсө чимэг сандар юу ч байхгүй тийм. Өөрийнхөө амьдралтаа. Тэгээд тийм ном. Аа. Их сонирхолтой. За. За тэгээд номыг яагаад орчуулах болсон бэ? Энэ талаараа та яриач. Энэ номтой яаж анх танилцсан? За эхлээд би өөрөө яаж чинь би төвдгийг сонирхоод идэгин тийм ээ нөгөө хориотой ч гэдэг юм уу их сонирхолтой санагддаг шүү дээ. За тэгээд дараа нь тэр төвдөд өнгөрүүлсэн 7 жил гээд кино гарсан шүү дээ. Тийм ээ. Тийм тэгээд алдартай кино. Алдартай кино Францын найруулагч байхаа. Тийм. Тийм сайн нөгөө юу яадаг юм бэл үү? Нөгөө чонн сүлтийн найруулсан Францын. Тийм бах, тийм бах те. Тийм. Тэгээд тэр кино гэ чин хийхин тул бас төвдөд оруулаагүй нөгөө Андын нуруу гэж яддаг шүү дээ. Тийм Америкийн маш том уул ааштай. Тийм. Андын улс дээр л авсан гэдэг. Тэгээд Брэд Питт гээд тэр гол дүр тоглосон жүжигчний хятад нэвтрэхийн насан турш нь хорьцсон байгаа шүү дээ. Тэгэхлээр зэрэг тэр кино бол ер нь төвдтэй төстэй гимлаа нуруутай тийм ээ төстэй тийм газар авсан болохоос биш яг бас бодтой газар нь болоогүй гэж бичсэн байдийн тийм. Тэгээд яг хоо тэр киног үзчихэд анх удаа надад нэг төвд гэж ийм улс хэдийн мэнгийн сэтгэлд яг нэг нүдэнд бууж ирлээ шүү дээ. Тэгээд дараа нь би тэр үед би Германд байжсэн. Тэгээд дэлгүүр орсон чи харин нөгөө нам чинь байж юм. Тийм тэгсэн чинь хажууд нь хоёр дахь дэвтэр нь одоо би эргэж төвд орнтой эргэж уулзсан гэд 30 жилийн дараа. Тэгээд энэ хоёр номыг би шууд л аваал. Тэгэл ерөөсөн уншсан. Тэгээд киноносоо мэдээж ном бол их гоё байдаг тийм ээ. Тэгэл баг донцсон. Ууш гэлс уншсан. Уншид дууссан. Тэгээ энэ номны чинь яг бас өөрийнх нь утгыг нь ойлгосон л доо. Юу гэхээр энэ чинь яг тийм бодиттой орн дүрсэлсэн гэдгээрээ одоо дэлхийн бестселлер болсон ном байлээ. Тэгээд 40 улсад орчуулагдсан. Тэгээд 41-т нь ер нь Монгол болыг л. Тэгээд ерөөсөө за болохгүй яаж Монгол дээрээ. Тийм, би ер нь хийя гэх. Өөр юм хэлээд ямар ч юм уншиж, ямар ч юм янз тасархаа юм байна. Энэ улстай хүн болгон унших хэрэгтэй юм байна гэж бодоод зориглал тэгээд орчууллаа. Тэгэл орцсон. Тэгээд орчуулахад ч бас нөгөө мундаг яруу найрагч бичээгүй болохоор орчуулахад ч бас хөнгөө. Тийм, герман хэлнээс австрийн хүн. Тэгээд энэ хүн ч өөрөө бүр 70 ламын ордонд очиод тийм ээ. Яг төвдөд төвдгийг хятад эзлэх үеэр тэгээд
дөрвж гараад явсан байдгийн. Тэгээд тэгэхээр зэрэг бүр далаа ламын ордон тийм ээ. Тэгээд тэр ордон хүртлээ эднэр чинь тэр энэтхгийн хориглаа гарт байлаа шүү дээ тийм ээ. Нөгөө англ чинь энэтхч англын колон байлаа. Тэгээд нөгөө дэлхийн 2 дугаар данд нөгөө холбоотнууд бий боллоо шүү дээ тийм. Тэгээд нөгөө англ Америк юу Орос юу эднэр чинь холбоотн боллоо шүү дээ тийм. Тэгтэн а Франц эднэр а тэгэд эднэри чинь нөгөө герман хүмүүс герман хилтэл юм чинь ч бол наастер хүн шттэ германы уулчдын баг гэдэг утгаараа нөгөө эд чинь барьж байгаа төвдөд хориглоо арт ийцсэн тэр нөгөө эд чинь дайнтай ямар ч хамаагүй ерөнхийдөө л одоо гемлагийн тий гол нь хил нөгөө герман байдаг германы баг гэж нэртэй тэгээ эднэр чинь энэ эднэр чинь маш их бэлдсэн тийм үү гемлад авирн гэдэг чинь маш их бэлтгэл жил хагас бэлдсэн шттэ тэр бүх юма бэлдээ арай зөвшөөрлөө аваа явж исэн хүмүүс ч одоо хориглоогаар торны цаас уучаар яах юм те тэгэл нөгөө дүл чинь орохоор бэлдсэн байхгүй тэгэл тэр Ласа гэдэг Лас гэдэг хот чинь хориотой хот тийм ээ тэнд хүрхийн тулд тесто аимшигтай замын тул тэгээд тэр хүртэл одоо төвдийн яг амьдралтаа танилцаад хэлийн сураад тийм ээ залхахын заллаад гойхын гуугаад нөгөө үздэг юм билээ чи үздэг нь үзээ дээрэмдүүлээд одоо бүр ёстой яг жинхэнэ тэр урт замыг тулаад Лас гэдэг газар чи ирсэн тийм ээ тэгэл ерөөсөө тэнд ирээл байжсэн чинь гадаад хүн байдггүй болохоор эдгээр чинь сонирх шүү дээ. Тэгээд далал ам нэг гадаад ямны сайдэд нь байсан байдгийн. Тэгээд нөгөөх нь одоо энэ гадаадуудыг яах вэ, ийх вэ болол те. Тэр чинь одоо төрийн хэмжээний асуудал бол босч ирээд тэгээд далал ам чи хөөхд байсан тэр үед. Тэгээд ээж нь өөрөө уриад энэ далал ам чи өөрөө сонирхоод нэг ордныхаа дээрээс дурандаа л өг юм ээ л далал асуут юм. Тэгээд эдгээр чинь оноо алтан өстэй хүн болохоор нь сонирхол уурж авчаад. Тэгээд үргэлжлэлтгийн. Тэгээд ерөнхийдөө сонирхолтой төөх гарна. Орчуулгын үед бол таа бол уншаал тэгээд ерөнхийдөө монголчууд маань бас унших хэрэгтэй. Яг л төвдийн төвд чим өөрө Монголтаа бас нэг бас соёлын хувьд маш чухал хоорондоо холбоотой асууд шүү дээ, тийм ээ. Аа тэгээд шашны хувьд ч байдаг. Аа дээрэс нь соёлын хувьд ч манай баг төвхөн дээр шүү дээ. Хамгийн их нөгөө тусгаар төгтнөөр төвдлэл ганцхан хүлийн шүрж ирсэн гэдэг тийм ээ. Тэгэхээр бас энэ энэ номыг ингээд уншнаар би төвд хүмүүс ямар хүмүүс байдгийг ойлгох. Тийм. Хамгийн том хамгийн үнэн бодит сурах хүч болж байгаа юм байна. Тийм. Тэгээд ер нь тийм яг үнэн. Тэгээд төвдий чинь өөр хэлээр ярьдгаас биш нэг монгол хүн шиг юм биш шүү дээ. Энэ номон дээр сунших. Манайхан чинь ингээл манайхны яг тоглоом хийж байгаа төвдийнхтэй адилхан юм те. Тэгэл манайхан чинь үндэсний юм аа их сайн хийдэг, шин технологиг жоох ууддаг те. Тэгээ манай хүүхдүүд чи яг гадаадд очил бүгд дээр онцортой. Эцин чинь төв хүүхдүүд чинь бүгдээрээ бас тэгэл эн тэн тэн юм энтгэгдлэх мондгууд нь явдаг. Тэнд очил онцоралт. Тэгэл ерөнхийдөө тэр амьдралын хэв маяг хөвчлөл нь ер нь их монгол юм биш. Тэгэл яг уралдаж ирээл нэг цагаан хатдаг өгдөг тий тэгэл ерөнхийдөө их монголрох уу тэгэд манайхаас нэг ялгаатай юм нь болохоор нөгөө манайхан бол мах цахаа идэл идэг штэ бид нар бол яг шашинтай юм болохоор тэрийг илүү барьдаг юм билээ тэгэд манайхыг бодвол цэцэг жимс ногоо тэмээ тарих тим юм цэцэрлэг зүйлтэй ийм тим дээр их дуртай юм байлээ. А бусад юмараа бол ер нь яг л Монгол. Тэгээ би бүр Кучдаа ямар адилхан. Тэгээд энэ дээр Монголын тухай их гардгий. Нөгөө Далай лам гэдэг нэрийг анх Монгол өгсөн. За тэгээд энэ нөгөө Монголчууд өрөөж гарсан гэл те. Агуулгын талаар агуулгын талаар энэ ном дээр одоо жишээлбэл ямар тим сонирхолтой. Гайхамшигтай хэсэг байна. Тэр талаар та уншиж өгөх юм уус бол бас таны одоо уншиж байгаад тийм орчуулж байгаад сэтгэл дотн улдсан тийм гоё түүх байна уу тэр талаар та. За тэг энэ энд бол нэгдүгээрт нь тэр юу гэдгийг төвдүүдийн энгийн амьдрал их сонирхолтой байлээ тий бид тэр чинь өөрсдөө бас нэг 10-аас шар ариг нэр жуун тийм үү тэгэл нөө а юу гэдэг мах идэж болохгүй штэ тэгэхээр нөгөө дөл чин их хөрхэн аргалдгийн бэлээ нөгөө өгсөн амтны сэг гэж яагаад
авцарч оо тийм нууцаар амчд байдаг л байхгүй тий. Тэд нар нь тэгээд өгсөн амтны сэг гэдэг нэрээр авцарч мах энэ идүүлд юм байна лээ. За хоёрдугаарт нь нөгөө эднэр чинь бид нар ойлгохтой ингээл мөлхөөл мөргөөл яваад идэг гэдэг штэ тий. А тэрий чинь бас хөлсөөр хийд юм бэ. Би одоо жишээлэл ингээд жоохон мөнгөтэй чинэлэг хүн байх юм бол нэг хүнд мөнгө өгөөд чи миний өмнөөс яваа гороолоод иргээ явуулчих тийм. Тэгээ нөгөөх нь нөгөө мөнгөний аваад ерөөсөө мөргөл яваад идэг. Тийм. Тэгээ дараа нөгөө боян янз бүрийн тийм бас яслууд байд юм бэ. Тийм ээ бороо ордог яадаг үлээ. Тэгээд нөгөө ийм тийм амтнд тижих мижих ясан дээрээ бас нөгөө хэдэн ядуута мөнгө өгөө явуулаад нөгөө хэдэн хийд юм бэ. За тэгээд бас нэг инээдэмтэй зуршил байсаа манайхантай бас төстэй. Манайхан чинь нөгөө мөнгө байна гэдэг хата ажил хийдгүү шүү дээ. Тэгээд нийгмийн халамж эднэр бас авдаг хүмүүс байдаг. Боломжтой бол зүгээр л аваад хөвтөд байх сонирхолтой. Бас тийм хүмүүс байгаа шүү, тийм ээ. Яхаа бүгдээрээ биш гээд энд бас гарч илээ. Ингээд нөгөө ласын годон чинь бахан гуйлах чинь сууж идэм бай. Нөгөө тэд нар чинь одоо лас руу орж ирж байгаа хүм алсаас явсан хүмүүсээ ухтаж авдаг хаалга үдэж гаргадаг хаалга байгаа. Тэгээ тэн дээр нь болохоор нөгөө яслал үлддэг. Тэгээд ингээд ласаас гараа явах гэж хаад ингээд дүүрэн гуйлах чи игнээ суудсан байдаг. Тэгээд тэд нар нь ерөөсө өгөлгөр амьдардаг тийм ээ. Тим хүмүүс байд юм бэ. Тэгсэн чинь энэ хоёр европч өөршгөө санаал нөгөө эдээ чи өөрөвдөл хөөрхийн амтад одоо ингээд анх удаа эднэр чинь цалинтай ажил хийлгэхгүй юу. Юу юм гэхлээр тэр Брахма Путра гэж гол их үерлдэг. За тийм нөгөө тэр том гол байгаа. Тийм. Брахма Путра. Энд ганд гэдэг тийм. Яг үнэ. Тэгээ энэ лас руу болохоор тэр Брахма Путра гол нь үерлээ жилийн жил дур ингээд сэт тавиад орж ирдэг учраас энэ хоёрыг нөгөө европ хүмүүс эднэр ч арай нөгөө техник эднэр мэддэг боо тий боловсралтай. Тэгээ энэ хоёрт чинь 70 хийхийг даалгаж байгаа тий нөгөө өөр. Тий тэгсэн чинь нөгөө хоёр маань баярлал нөгөө хэдий ядуу гэж яста бүр хоол ундын тавиал нөгөө ордноос мөнгө өгсөн. Тэр цалингийн нүгэн гээд тэгсэн чинь нөгөө хэд маань ирсэн байх. Тэгсэн чинь эднэрийг хараад өрөвдөөл эднэр чинь бүр хөрхөд тураалд орцсон юм тийм хүмүүс байна. Ингээл гудамж чинь тэвчээс одоо ингээд хевчээхээ оронд өөртөө аваад явг гэ. Тэгээ 70-гийн ажил дээр эхний өдөр боо шуугаан басан гинэ нөгөө манайхан чинь нэг марцгнэн гэдэг штэ эрэхтэй эмхтэйгөө ингээл зохиол айлгуудаал инээгэл нөгөө дөл чинь зөвхөн баахан хоол хийцэн галтаагаа ажиллаулаад тэгэл явхад нь нөгөө мөнгөний тоолол гар дээр нөгөө дүүл нь бөөм баяр болол тэгэл маргааш нь одоо цалингаа авах гээд ирэндээ гэсэн чинь байдгүй ихэнх нь байхгүй болцсон тэгэл нөгөө дүүл чи хүлээгээдсэн чи гайхаа годамжаар явсан яг нөгөө гойдох газар ачаа суцсан тэгээд тэд нар тэгэд ярьж байгаа эднэр яшаа нэгэнтээ ингээд нөгөө боён хийж ингээд өглөөр амьдраас сурцсан хүмүүс чинь те ер нь мөнгөний төлөө биш амдрал үйд юм бэ гэдэг. Эднэр нөө Европоос ялгаатай юм гэж анх ойлгосон. Тийм сони юмнууд гардаг юм. Тэгээд дараа утга учир бол мөнгө биш. Тийм мөнгө биш, баялаг биш. Зүгээр ингээд Европчууд болохоор нөгөө хоёр маань л хаа тийч хараад байгаа юм. Тийм. Тийм. Эднэр бол яг энэ дээр төрүүлж ярих гэхээр ингэж асуух гэдэг юм л да. Агуулга бол тэгтээ төвдийн одоо амьдралын тухай өгүүлсэн. Маа хамгийн баг анхдагч дэлхийд дахин гаргаж ирсэн тийм сонгоч нь тийм үү. А тэгэхээр энэ үйл явдал маань хэдийн үед өрнж байна. А тэгэд энэ зохиолын маань хоёр гол баатар уулчд байгаа. Тэр маань тэр хүмүүс ямар хүмүүс байв хизээ тэгэд байж байгаа бодоо. Одоо л байхгүй байх шүү дээ. Тий энэ сая 2000 хавцаа өнгөрсөн байлээ энэ зохиогч нь өөрөө. Тэгэ энэ үйл явдал болохоор яг өрнж байгаа нь 1959 онд чинь хятад бүр эзэлж авсан шүү дээ тий бууда далаа дайн болоод шууд төрөмгилээд далай ламын хотыг гэхэд бүр ч төвөөг хайцсан тий эднэр бол зэвсгээр эзэлж авсан 59 онд тэгээд өмнө нь бас оролдож байсан тэгэхээр энэ бол дэлхийн 2 дугаар дайн дуусхын өмнөх тийм ээ 1943 44 тийм үү тэр хавьяас эхэлдэй үйл явдал маань. Тий үйл явдал маань тий. Тэгээд дараа нь эн чин 7 жил тэр ордонд болоод тэгээд буцаж байгаа аахгүй 59 онд буцаж ирсэн шүү дээ. Тэгэхээр дэлхийн 2 дугаар дайн дуусныг лас дэрж мэдчихэж байгаа аахгүй бүрөө үлэн зэлмэн. Тий яг тэр хавийн үйл явдал. А дараагийнх нь болохоор тий 59 оноос 30 жил гэдэг чинь 89 онд ирсэн бид. 89 онд. Одоо тэр ч бас ширүү үе л шүү дээ. Бас л юм өөрчлөгдөгөө л байгаа. Тий, тэгээд энэ яагаад энэ ном их сонирхол татсан гэхлээр энэ дээр бас нэг сонирхолтой үйл явдал гардаг нь 5 дугаар далаа лам одоо
Хэдвэр далай лам бинтэй Монгол далай лам нар байсан. Хоёр далай лам Монгол. Тий, хоёр далай лам. Хоёр дахь далай лам байж шиг санагдаад. Тийм бах, тий. Тэгээ тэд нарын тухай бас их гардгийн тэгээд бүр их ухаантай хүн байсан. Тэгээд энэ Патала ордон байна шүү дээ энэ дээр байгаа. Энэ чинь Монгол далай ламын үед баригдсан. Аа. Тав дахь далай лам билүү? Би одоо нэг орчуулж байгаа. Багийн зураг түүхийн ингээд. Тий. Тэгээ энэ дизайны баг хийсэн байх нь шүү дээ. Тийм. Тэр тэр дав дахь далай лам бүр дээр үйд шүү дээ тэр чинь. Тэгээд тийм, тэгээд тэр далай ламын үед баригдчихад далай лам таал төгсөөд. А тэгтэн шүү. Остой тэрэгэр чинь үмэн шууган дэгдээ гашууд дэгдэн энэ ордныг барьд дуусахгүй нууцсан байлээ. Тэгээ энэ ордныг барьд дууссны дараа одоо жанч халсан гэдэг шүү дээ, тийм ээ. Тэгэж олон нийтэд хүргэсэн байт юм билээ. Тэгээ энэ дээр бас нэг Монгол ноён гардгийг нөө нэг ягаа баахан хүмүүс манай нөгөө дали утагттай илүү хотгчиг Америк гарсан шүү дээ. Тэгээд энэ Америк гарах замдаа бас Польш их нэртэй илүү хит хитэн хатантай нэг ноён гардгийг Монгол заавал тий их сонин шүү дээ. Тий нэг тийм түүх гардаг юм аа. Энд ч бас 10 онд орчуулсан болохоор бас тийм ч тий. За тэгээд энэ дээр энэ номыг ягаад орчуулах. А тэгээ тэр хоёр нь болохоор яг хав бүтэн команд байгаа уулчдын тий. Тэгээ дотор нь нөгөө Германы багийн хахлаа явж байгаа шүү дээ. Тэгээ тэр энэ Хайнрих Харер гэдэг энэ зохиогч бол өөр Австрийн хүн. Бүр уулчин тэгээд бүр багасаал бүр уулсан давирах тий. Тэгээд нөгөө тий Альпийн нурууны бүр аюултай оргил дээр нөгөө хинч гарч чаддгүй дандаа осолтдаг оргил дээр хүртэл гарч сургууль хийж хагаад тэгээд гимлаа явсан байхгүй юу. Тэгээд тийм учраас эднэр чинь бүр тэр хориг лагарт ороод яа твчгүдээ те тэгээд бүр өстө буу юм болж гардыг. Тэгээ энэ 30 жилийн дараах гэдэг ном нь их сэтгэл өвдмөр. Энэ нөгөө төгсөхтэй их харьцуулж ярьж харах нь шүү дээ. Тэгээд 30 жилийн дараа төвд яаж өөрчлөгдсөн? Төвдийн соёл яаж өөрчлөгдсөн? Төвдийн хүмүүсийн сэтгэл яаж өөрчлөгдсөн? Бүгдийг нь битсэн байх л та тийм. Битсэн битсэн. Тэгээд чинь болсон ингээд зүгээр нэг хүний одоо дурсамж биш. Тэндээ суурилсан гэж ярьж болохгүй. Бүр энэ чинь нэг судалгаа авахгүй тийм ээ 30 жилийн дараа яаж юм өөрчлөгддгийг тий их гүрэн эзэлж авахд юу үлдтгийг гэдгийг энэ чи бол харагдчих зүйлтэн харагдтий маш харамсалтай тий тэгээд хараа зөвлөлт марс гэж байлаа ш зөвлөлт холбоо тус гэж байгаа тийм ээ а хятад энэ хоёр том гүрэн байна штэ энэ хоёрын ер нь том гүрний эзэлсэн бодлого их ажиллах юм байна гэж би эндээс хараад тийм учраас би залуучуудыг уншаасаа гэж бодсон юм 30 жилийн өмнө ямар байсан тий эргчлөөтэй дараа нь яваасан за тэгээд би яг өөрийнхөө би чи яг тэр социализмын үед чинь одоо яг л хүүхэд одоо оюутан тийм ээ залуу тэр юг чинь мэдчихэж штэ тэгсэн чи энэ 30 жилийн дараах гэх 2 дугаар тэмдэгт дээр нь яг ихнийх нь их давтагдсан нь сануулхын тулд а гэхдээ энэ дээр бүр аюух сургамжтай юу вэ гэхэлэр зэрэг энд чи бол манайх чинь хосгол залуучуудын эвлэл гэж байсан шүү дээ. За энд чи хятадын коммунист залуучуудын эвлэл гэдэг байж байгаа юм тий. Тэгээд манайхан бидний манай генерац шүү дээ. Манай үеийнхээ одоо энэ одоо 80 донд тий генерашн 80 донд одоо яг залуу байла тийм ээ. Энэ үеийнхэн чинь нөгөө бид нар чинь одоо л энэ дээлий чинь нээрээ зүгээр юм бэ гэж харах юм тий. Одоо харахгүй юу би энэ модон тавилах хийлгэлээ. Тий, одоо ч Монгол юм. Тий, Монгол юм ер нь үндэсний юм чинь муухай гэд бид нар чинь бүдүүлэг ойлгоцсон байсан. Үнэхээр яг тийм ээ. Тэгэл нэг үндэсний юм. Тэгээд нөгөө одоо манай ардын дуужгийн хэдийн бүжиглдэг дуудуулдаг ч гэсэн тэр чинь бас хяналттай тийм ээ. Тэгээд тэр малчны юг харуулсан бүжиг хийэд нэр гэж бас их тэгж энэ төвдтэй урлаг бас яг тэгж иргэсэн байдгийн. Тэгээд нөгөө зүйл чинь нөгөө мань хүн чинь энэ хаарар ч очоод нөгөө өөрийнхөө явсан газруудаар явсан чинь нөгөө төвдөч их ганган ийм өнгөлөг хүмүүс тэгсэн чинь нэг бүрзээс нөгөө хятад маягийн хоцсон. Нөгөө байшингууд нь бас нэг бас л нэг ийм өнгөгүй саарл юм болцсон тий. Тэгэл дээрээс нь их биш уламд орсон. Бүр соёл нь ус аваад бол хөгжих ёстой гэж хадчих тий. Соёл нь бол устсан л байгаа ахгүй тий. Тэгэл нөгөө музейний тайлбарлагч нар нь эднэр яг Монголд нөгөө тийм байсан ш социализмын үед бид нар ч бас нэг гаднаас хүмүүс эднэр ирээд нэг ингээ явахлаар зэрэг зураг авч болохгүй болохгүй айгүй муухай аашилдаг тий. Тэгэл нэг юм яг тийм юм болцсон байгаа ахгүй. Тэгсэн чинь үндэсний хөгжмийнх нь нөгөө музейд үндэсний хөгжим эднэр эсэ а энэ бол хоцрогцсон одоо феодалын үеийн нийгмийн юм энэ гэх яг тэгж тарих угаалт тийм э их гүрэн гэдэг чинь нөгөө өөрийнх нь үндэсний соёл уламжлалыг бүдүүлэг феодалын нийгмийн үлдэгдэл гэж ойлголцсон юм зөвлөлт орсын дараа бид нар тийм сэтгүүлсэн
Яг тэр юм. Энэ төвдөд гэсэн чинь төвдийн залуучууд нь яг тийм болсон байгаа байхгүй юу. Тэгэд ер нь ингээд нилээ химийн устгацсан. Тэгээд дараа нөгөө төвдийн үндэсний бүжиг энтер гэсэн чинь одоо маань тий, найруулгатай бүр жинхэнэ үндэсний юм байха болцсон. А тэгээд бас нэг юм гардгийн. Тэр үед бид нар 80-аад онд байж хахад манад нөгөө Оросын цэргийн Монголын хүн амаас олон орс цэрэг байсан. Цэргийн ангиуд байсан. Тэрийн хоол ундыг Монгол улс даадаг байсан. Тэр нууц байсан. А тэгээд тэднийг даадаг учраас бид нарт өөрт мах олддггүй байсан шүү дээ. Чи мэдэхгүй хаа тээ. Тийм яаж мэдэх вэ? Бид нар манай уухийн мэднэ. Бид нар хараа мах сүү олох гэж за ёстой сайн юм чи арын хаалгаар авдаг байсан шүү дээ. Тийм байсан. Тэгээд тэгсэн чи энэ дээр бас гарч байгаа. Нөгөө тийм нөгөө сарлагуудын нөгөө хятын одоо тий. Нөгөө Хонконг гэд нэрлө хятууд тэр хамаг тэгээд хятын цэргийн ангиудыг төвдийнх нь бас хоолддог учраас өөрт нь мах сүү нь олддггүй. Мах хөдөлөхгүй гэдэг юм байна. За тэгээд дараа нь бас нэг адилхан төстэй юм байт юу гэхэлээ бид нар чинь хуучин байхад чинь нөгөө ямар нэгэн үзэсгэлэн музей нөгөө олон улсын юмд чинь нэг үзүүлэн болгоод явуулдаг. Монголд ерөөсөй байдгүй юмнуудыг айгүй гоё юм үйлдвэрлээ тэгээд ингэж шоуддаг тийм ээ. Эсвэл ер нь ингээд Монголын амьдрал сайхан байна гэж харуулдаг байлаа шүү дээ. А энэ дээр бас яг гартын 30 жилийнхэн дараа мань хүн захаар явдаг. Тэгсэн чинь ингээд айгүй мундаг шар тос эднэр ингээд бөө идэхин зарцсан. Тэгсэн чинь яг тэр нь болохоор зүгээр зардгүй зүгээр үзүүлэн байхгүй. Тэгээд нөгөө хятадууд ингээд гадны жуулчд явхлаар гоё вэ наа. Тий, гоё харуулдаг. Тийм л биш. Тэгээд дараа нь мань хүн чинь бүр сэтгэл нь өвдөд явж исэн чинь музей хуучин ордон байсан эднэр чинь музей болно шүү дээ. Тэгээд тэр чинь дөндөө бас манай нөгөө хийдүүд чинь орсууд чинь бүгд бөмбөгдөөд хамаг юмын тоноо даваа явсан тий. А хятадууд төвдрөө ороод бас хийдүүдийн сүнөгөөд хамаг юмын тоноо даваа явцсан. Аюу адилхан байгаа. Тэгээ би энийг залуучууд ойлгож аваасаа гэсэн үднэс энэ заавал орчуулъя гэж бодсон юм. Тэгээд нөгөө одоо реставрац гэдэг чинь засан сэргээх л үү те сэргийн засах те сэргийн засвар хийжсэн нөгөө одоо хуучин манерийг байж хад Хайнри Харыг байж хад их сайхан ажиллажсэн сүм. Тэгээд хийд тийм ээ. Оцсон чинь нөгөөх нь мэдээж тэгэл сүнтсэн одоо тэгээд нөгөө хажууд нэг хүн жигтэйх ингээл 2-3 лаа суучаал ингээл чолоо таншаал нөгөө хиймээ хэмээ хийгээл тэгэхээр мань хүн чи сэжиг авсан юм байна л да. Тэгэл жоохон явж байгаа буцаад ирсэн нөгөөд налг болцсон. Нөгөө юм хайцсан. Тэгээд дахиад ирсэн чи тэгээ манийг харангуйтаа гүйж гарч ирэл ингэж гэнэ гэж байгаа байхгүй. Дахиад таншаал засаал. Тэгээд дараа нь ингээл харин нөгөө тэр үед чи бид нарыг бас тим эмиг нуудаг байсан шүү дээ. Гадныхын зураг мураг авахд бас болиулдаг. Аппаратын тий гава пилонкийн сугалдаг энд бүр төвдөд бас хятадууд ерөөсөл тож тэгээд тэр ерөнхийдөө болол ингээд тиймэрхүүл байгаа. Тэгээд нөгөө энэ чинь худлаа засчиж энийг тэгчи тэгээд өстой нол шоу болгоо хийцэн. Тэгэл тэгээд би ботсон. За ер нь их гүрэн эзэлж авахд ийм л юм үлддэг юм байна тийм ээ. Тэгээд манайх чинь бас тэтгэл байсан шүү дээ. Ийм имийг үзүүлж болохгүй, ингэж болохгүй гэл. Тэгээд нөгөө юуныхан барууныхан ирээл тэр чинь одоо бүр 80 хэдэн он шүү дээ. 80 оны төгсгөл шүү дээ. Тэгсэн чинь хэдэн барууны германууд ирсэн. Тэгсэн чинь би зүгээр манай таньдаг хүн тэнд орчуулад явж исэн учраас би зүгээр дагсан намайг уриад цаанд. Тэгээ цөмөрө хамт яв үзье гэд би чинь тэгэл яг зүгээр л би мэдэхгүй шүү дээ. Тэгсэн чинь л нөгөө нэг хоолны газрын үйлчлэгч чинь дотоод ямны хүн байсан шүү дээ манайх. Тийм л ахгүй яа хятадх уу яг тийм. Тэгээд нөгөө Хайнер Харрыг ерөөсө туж дагаал явдаг тийм нөгөө орчуулж байгаа нэг төвд хүн байдаг. Гэтэл цаана нэг хятад заавал явж идэг. Манай Монгол яг л тийм байсан шүү дээ. Гадныхан ирэхэд дандаа ингээд дотоод ямны үн дагаа явдаг. Тэгээ илүү дутуу алхам бол хийж болохгүй. Тэгээ би харсдаг за өстой Орос хятад хоёр те их гүрэн бол адилхан бодлого барьт юм байна. Тэгээ би тэр германууд ирэхэд ч айгүй нэтэ шүү. Би чинь зүгээр мэдэхгүй юм чинь. Нөгөө хөдөлн гэсэн чи бид нар нэг энэ богдын ордын үзээ үзэх гэсэн юм аа үзүүлээч гэхлээр тгөө тэг би дагуулаа яваа үзүүлэх гэхгүй юу тэгсэн чинь дотоод ям чин дуудаад л ямар очиртэй яав юу тгөө яа тагнуулын газар те тэгсэн чи харин ингэж хамаагүй гадны өмнөд явж болохгүй тэр хоёр зүгээр л инженер гурван инженер л байгаа шүү дээ тэгсэн чи ингэж явж болохгүй энэ хүнтэй хамт хоол цай идэж болохгүй тийм ээ ерөөсөө л тэр музейг нь үзүүлэл буцаахан авцрал зочлуудад нь тавь. Одоо би тэгэхгүй бол би одоо хэрэгт орно гэж штеп намаа. Тэгээ хараад тэглээ зэрэг төвд
Монгол тийм ээ яг хоо соёлынч адилхан нилийн адилхан юм байх юм. Тэгээд дараа нь нэг нь Хятад, нөгөөх нь Оросын дор тийм ээ. Тэгээд ингээд манайх бол 30 хэдэн онд хядуулсан төвд бол яг хоо ялгаатай нь өнөөдөр хүртэл хядуулж байгаа. Иргэний дантай байж байгаа шүү дээ төвд дандаа. Одоо ч гэсэн тийм л зүйл. Дандаа иргэний дан. Одоо тэгээд Гемлаа нуруугаар оргож гарсан давж исэн хичнээн хүн тэр ясан тэнд байд юм байна. Одоо тэгээд яг хоо мэдээгээр болохоор нөгөө Хятадын бүрэлдэхүүн байгаа учраас бид нэрт бол тийм одоо би янз бүрийн болоод байгаа мэдхгүй л байгаа шүү дээ. Бид нэр бодтой мэдээ сонсох. Сонсохгүй байгаа шүү дээ. Дандаа нөгөө тарих угааж нөгөө туулын бэлтгэгдсэн мэдээлэл яваа. Тийм шүү дээ. Ерөөсөй байхгүй. Долгион гарна гэж байхгүй. Тийм учраас эмчээ бүр 80 оны, тийм 89 онд очисон хүн гэдэг чинь бас саяхны үйл явдал гарч байгаа. Тэгэхээр Хятад төвд бол дандаа иргэний дан болж идэв юм байна. Тэгээд дандаа босгочнор явж идэг тий. Мундаг ард том юм байлээ шүү дээ. За хойлоо тэгээд сүлд нь номонд ингээд зохиогч нэг сайхан гайхамшигтай үг өгдөг шүү дээ тийм ээ. Аха. Үг хэлбэр. За. Тэрийг нэг уншиж чадах танд одоо хамгийн таалагдсан энэ станаар нэг оройроо орох гэж ярьдаг шүү дээ тийм. Ямар гоё үг хэлбэр ээ гэдэг. Аха. Тийм ямар үг хэлбэр байна. За. Та тэрийг хэлвэл. Их гоё юмнууд ээ тийм. Надад би энэ төгсөл нь их өрөдмөр санагц. Энд бас энэ номыг авах юм бол хараа бүр энэ зурагнууд байгаа. Их үнэтэй цайтай зурагнууд. Яг өөрийнх нь тэр үе. Тэр үед өөрийнх нь нас нь далалама ордноосоо аппарат авчирч өгөө тий. Одоо энэ чинь 30 жилийн далаламын их чинь ч гэлээ. Тэгээ энэ зурагнуудыг байшаа өнөөдөр тэр Австрт энэ хайныг хараач өөр музей байгуулад. Өөрийнх нь үү? Тий, өөрө байгуулсан тий. Тий, тэгээд тэр музей нь ингээд энэ бүх ишээ зөндөө олон зураг байгаа. Тэр нэг зурганд гэхэд нэг хүн даагаад авцсан тий. Би жишээлбэл оо надаа энэ зураг таалагдж байна. Тэгвэл би энэ зургийг дааж авлаа гэдээ арчилгаа тортолгоонд нэг хүмүүс сайн дураараа мөнгө хандивлаад ингэж музей явтив байх. Музейний менежмент гэдэг чинь. Тий. Тэгээд энэ дээр бол хамгийн сүүлд нь надаа нэг өрөвмөр үгүйсэн. Төвдмийн баяртай гэх тий. Тий. Гадаа өөр хаярч эхлэгүүнүүдээ тийм за хүлээж аваа за. Энэ их өрөвмөр төгсгөлийн уншин чи надаа айгүй өрөвмөр эсэн штэ. Ласт хятад зэргүүд давшлаа орж ирэхээс өмнө хэдэн 7 хоногийн тухай би ахин нэг дурслаа гэж байгаа хгүй. Тэр үед маш хүчтэй газар хөдлөлт бид бүгд л имэн сандарч төвдүүд муу ёр химээцгэж байв сонин байгааз. Тэгээ сүулт од үзэгдээ тэгээ л хятад ороод ирсэн сонин шүү те. Гэхдээ ганц ч хийдийн байрлаг норсонгүй тэнгэрч хөргөн гэж нэрлэхээр Баталагийн хананд өчүүхэн чатгаан анц ав суусангүй өнгөрлөө. Гэтэл энэ бүхнийг улс төрийн үзэн ядалт улангасан үзэлтнүүдийн гарт даалган үлдээсэн бололтой. Тэр эзэлж авахд гаг байсан. Тэгээд 30 жилийн дараа бол тэгээд энэ нь тий. За ямар ч улс төр тэрхүү бурхтын суудлыг хүндэж нэгэнт чадахгүй хагаад сарта хүтэн шөнөөр зэрлэг галуу тогруун сүрэг ласын дээгүр нисэн өнгөрч явах нь аанайл хуучин цагийг санагдуулам тэд далавчсаа сэвх бүртээ лаг гэело бурхад ялах болно гэж хэлээдж байгаа юм шиг гэж байгаа байхгүй. Надаа энэ тэгээд нэг хамгийн сүүлийнх нь төвдмийн баяртай гэдээ дахиж уулзахгүй гэж мэдэж байгаа ш дахиж аваачгүй. Одоо амьдралд бол дахиж. Тэгээд ном уншиж эхлэхтэй байш юм бинь. Би хэлэхэд энэ хамгийн сүүлийн төвдмийн баяртай гэдэг хэсгийг унших юм бол өрөвдөөд тэгэл энэ ном руу бас орох. Тий. Аа тий, тий. Тийм учраас ерөнхийдөө нэгдүгээрт нь яг хөө би одоо эн түүх соёлыг уншаасаа танилцаасаа гэсэн. Тэгээ хоёрдугаарт нь тий хоёрдугаарт нь болохоор манай залуучууд их гүрэн эзлэхний дараа ямар байдалд ортгийн тийм ээ. Одоо жишээлбэл эргэл Путиныг магтаал ингээл тэгээл одоо бүр Ким Чен Ууныг магтахын тий дарангуйлын систем дарангуйлагч тэгээд тэд нар чинь бусад жижиг цөөн хүн амтай улсыг яа дарангуулдаг гэдгийг манай залуучууд ойлгож аваасаа яа та нарыг устгадгийн тийм ээ юу болгодгийг ойлгож аваасаа гэсэн манад яа тэгэхээр зөвлөлт бол холбоот ус гараад явсны дараа ингээд 30 жилийн дараа гэдэг шиг битсэн цохол нэгч байхгүй байгаа штэ а би тэгээд тийм учраас хятадууд өнөөдөр төвдөд байж байгаа а тэгээд юу болоод хувирсан тийм ээ энийг Монгол юу болоод үлдсэн тийм ээ тэрнтэй адилхан гэж л утгаар ийм хоёр зорилгоор орчуулсан. За за тэгэлгүй яг оо тэгээд таны орчуулсан одоо бараг 6-7 жил болж шээ тийм ээ. Тийш. Энэ орчуулсан бүтээлийг номын дэлгүүрүүдэд байлээ. Аха. Тэгээд магадгүй битэрийн яриаг сонсоод аа
бас төвтийн талаар мэдээ. Бүр хамгийн энгийн бөгөөд хамгийн үнэн бодит үгийг мэдээгвэл хамгийн дөрөнд энэ номыг уншаарай гэж хэлмээр байна. Ингээд танд сонирхолтой сайхан яриа өгсөн танд баярлалаа. За баярлалаа гэж яриа авсан. Ном орчуулаарай гэж. Орчуулнаа. Одоо би нэг Harry Boo гэдэг нэг хятад хүн байгаа. Тэр хятадын нэг хориглоогоор байгаа шүү дээ. Голаг гэдэг. Тэрний юу би нэлээ явуулсан байсан нөгөө компьютер маань. Аа нөгөө асуудал тийм. Тэр тэрийг уншихад бас их бүр одоо 37 онд тийм ээ одоо Орсын хориглоогрууд гэж амар юм байлаа шүү дээ тийм ээ одоо Горбачев киноноос л үзэх юм да. 89-90 онд Горбачев гарч иржээ ч тэдрийг чи хаасан ш. Тэр бол Оросд тийм амар систем явж исэн гэж боддоо. Тэгэхээр зэрэг тэр номыг би арчуулж эхэлж исэн өөр бас нэг 2-3 ном. Нэг хошин шогийн ном байхгүй тийм еврей нарын хошин шогч их гоё штэ тий юмртай хүмүүс. Энэ хоёрыг арчуулдаа даваа явж исэн тэгээд. Тэгтээ би хийнэд босгоно. Тэглий яхаа.